Харин гэмээр тэгээ шашин бидэнд их юм Бидний бурхан Ураг төлөө үстэй амтаа ганц бурхан амтаа бүлэг чалуулаа тэгш Монгол төмнөө нэгж байсан гэдг нь лав. Өвчин зовлон хоор үхэл лацал. Энэ амьдралын хацуу гэхээр аргагүй байсны ихэ. Зарим гарав царай шашин Хултоо сүмэр болоо үлдсэн хэдэн үчи гарав тэрийг олон болтоо. Татарагийн бид тав ингэж бодлоо. Бидний сая дуудаа тэгвэл Татарагийн бид тав ингэж бодлоо. Бидний сая дуудаа тэгвэл Тэнгэр бурхны үсэг зам бидний сайн эс бүгд миний хой чи газар там хүн амьдрэгийн зам өөхөх төрөх гэгийн зам яг так чак бодоход өрөдгөөний зам зүү мууга цаг үгэлдөө нөхдөө нотоо нүгэл хурагч там эзэн өрхөн өрхөн отоо шаргар ятад итгэх шашны гар гэм өргөр охин хүүхэд эр чиний хоо. Нүгэл төрсөн хүний сүнсийг тамдаг эсгэн. Харин түүний биеийн ядаж яс үрсэн цайн. Энэ түүний лай нүгэл хийсэн гай. Амьд явах хугацаанд буян үйлдэлсэн. Жаргал жаргал зовлон хэцүү нүгэл буян тэнцүү. Хүний амьдрал цагаа тулахаар үнэхээр нэг хэцүү. Зовлон үзэх хэрэгтэй, түүнээр суралцах хэрэгтэй. Жаргал зовлон хоёрыг нааж явах ёстой. Татарагийн бид тав ингэж бодлоо. Бидний сая дуудаа тэгвэл Татарагийн бид тав ингэж бодлоо. Бидний сая дуудаа тэгвэл. Татарын заяа тэтэнд яах том бах Японог гэж бидний зүг саах Ягаад хүн заах Ута онон таах наах Японог гэж бидний зүг шаах Бид яг амьд болон харин күгэ ямар ч зүг байх болон тэр зүгэ. Үгэ энэ дуугаар хийж байна өөрийн үгэ. Хөрхи ялтан хүн ирлээ Джон Кино шүүхэ. Би харин шашин тэтгэн гэвэл худлаа байхгүй юу да чи гаднаас ирсэн тэдний үгийг дагадаг юм ба юунда харин шашныг бидний сурталчилсан гэдэг одоо та юу бодод шүтдэг монголчууд итгэдэггүй байхгүй юу за юу их газрын үеэс ногоон дариг цагаан дархийг шүтэж ирсэн юм за харин надад заасан бурхнаа аваач ирсэн Монгол орноос танилта монголчуудаа харин хүмүүсийг их нутгаас конто ногоон шар үстэй хүмүүсээ үгэн дэлхий гэжтэй хөөрхий. Үхсэн хоолыг нийтлэж хуучирсан хувцсыг нь өмсөж хөөрхийдөө ураг төрө татан сүлбэ хүмүүс намайг омманы батны хом. Аз жаргал сайн сайхан бүх зүйлийг бурхан харин чөтгөр шулмын хийсэн зүйл үнэхээр нэгэд ойлгоо. Тэр бидний замыг зааж ивэхээс гадна хөөрхий бидний би боловч хол үгүй болгож чадна. Хүн бидний гэнэн итгэл санаа үгүй сайхан сэтгэл мó муухай бузар болгон явдал Дуусч байна гэв. Ганц зэрэг гэсэн бодол дөхөн мөгний төлөө зүтгэл энэ нэг хөрхий түүний шул эрхэн өмнө ачиг нүгэл. Үнэн хулан сайхан муухай шашин шүтэг баахан. Бурхан гэдэг хоштой чөтгөр сургаал талын даахан. Энэ байдал эхлээд хэдэн жил удлаа. Энэ байдлаас гарахгүй бол бид одоо будаа. Хүссэн зүйлээ сонгон авах тэр түүний эрх. Түмний дундаас салгаа байх нь түнд жоохон бих. Бид тэгж бодлоо, эрх төлөн бодлоо, зүгээр бид туян бодлоо. Бид тэгж бодлоо, эрх төлөн бодлоо.